Запас түлхүүр заавал хийлгээрэй. Ихэнх жолооч 2, зарим нь ганц түлхүүртэй л байдаг. 2000-аас өмнөх онтой автомашинууд түлхүүрээ хайсан тохиолдолд тааруулаад болчихдог байсан. Одоо бол цаг үе өөрчлөгдсөн. 1% илүү хийлгэж хадгалаагүй бол шинээр түлхүүр тааруулахад 3-5 дахин илүү үнэтэй байдаг. Тиймээс илүү зардал гаргах, нааш цааш олон явахгүй тулд запас түлхүүр эртхэн хийлгээрэй.